гэр бүлээ зохиогоод аль хэзээ амьдралд хөл тавиад үр хүүхдүүдийнхээ зулааг үнэрлээд явж байгаа усуд байвал гэр бүлээ өөртөө тийм гэр бүлдээ дүрм зохиогоосоо гэж үздэг. Хамгийн эхлээд гэр бүл ерөөсөө номер 1. Гэр бүл номер 1. Таны төрсөн биш, таны зохиосон гэр бүл номер 1 гэж өөртөө хэлээрэй. Ажлын хамт олон биш, аав ээж чинь биш, ах дүү чинь биш, өөр хин биш гэр бүл. Хоёрт эхнэр эсвэл нөхрөө л нэгтэй. Хүүхдүүд чинь ч биш. Яг ясаар л хүүхдүүд чинь ч гэсэн хатан бэр болоод ингээд хөргөн болоод яваад өгнөө. Нэг цайгаа хуваагаад нэг тоогооны хоёр талд суух хүн чинь та хоёр өөрсдөө юм а нэгэндээ хайртай бай. Нэг номер 1-т тавь бүр өөр хин ч биш. Сайн байцгаана уу сонсогчдоо, сайн байцгаана уу үзэгчтэй, хөтлөгч Аймаа хөтөж подкастын ээлжид дугаар эхэлж байна. За сонсогч үзэгч та бүхэн Хөгцөнгөр радиогийн подкастуудыг Хөгцөнгөр радио YouTube сувгаар бүтнээр нь хүлээн авсан сууламжтай. За мөн Хөгцөнгөр радио пэйж сувгийг дагаж ирж байгаа зочдын мэдээллүүдийг бас аваарай. Дээрээс нь Улаанбаатар хотод 82.9 дэлгөөнөөр подкастуудын радио хувилбарын давталтын дугаарыг бас сонсох боломжтой юм а. Энэ 7 хоногт урьж оролцуулж байгаа зочин бол сэтгэл зүйч докторант Намуунтай ярилцсан. Өнөөдрийн сэдв за одоо хүнд сэдв гэж хэлж болно. Гэхдээ хүнд байлаа гэд яаж ивэн олж ярилцах уу гэж бодоод тойрч болохгүй сэдвүүдийн нэг гэж бодсон. Өнөөдрийн сэдв араар тавилт, хуурах, гэр бүлээс гадуурх харилцаа гэсэн ийм сэдвүүдээр ярих юм а. Зочиндоо энэ өдрийн мэнд хүргэе. Ирсэнд баярлалаа. Баярлалаа, урьсанд баярлалаа. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За ингээд араар тавих, хуурах, гэр бүлээс гадуурх харилцаа. Мэдээж энэ сэдв бол гэр бүлийн эхнэр нөхөр хоёрын хоорондох сэдв ээ. За ер нь араар тавих, эхнэрээ нөхрөө хуурыг гэсэн сэтэл гэрэлсэн хосуудад цаг хугацаанаас үүдэж бий болдгийм болов. За мэдээж анх сууж байгаа хосууд бол за би нэг эхнэрээ хуурж магадгүй дээ, нөхрөө хуурж магадгүй дээ гэсэн бодолтой гэрэлдэггүй л байх гэж бодож байгаа ойлгоод байна. Тэгэл байх. Араар тавьж байгаа шалтгаан гэр бүлээс гадуурх харилцаанд санаатай болон санамсаргүйгээр нэг удаа юм эсвэл урт хугацаанд явуулсан маш олон тохиолдлууд байдаг. Энэ бүгдээрээ комплекс гэж авч үзэж болно. За жишээ нь бол одоо ганцхан шалтгаанаас хязгаарч байдаггүй гэсэн. Доор хайж нэг юм 7-8 шалтгаан байгаа. За эндээс ингээд төрөлхийн зан чанаруудаас нь сэтгэл судлалын шинжлэх ухаанд ямар хүмүүс ер нь одоо араар тавилт хийх магадлал өндөр байдаг вэ гэсэн чинь эрсдэлтэй зан үйл хийх дуртай буюу импульсив зүйлсийг хийх дуртай одоо альва ямиг туршиж үзэх тэ ямарваа нэг одоо юм хашрамтай зан их бага байдаг юм байна л да. За хоёр дахь нь яадаг вэ гэдгийгсэн өнгөрсөн амьдралынхын туршлагад эрүүл харилцааны завгар байгаагүй урт удаан хугацаанд хин нэгэнд хаягдсан, орхигдсон, ганцаардсан мэдрэмжийг удаан тээсэн хүмүүс. За араар тавих магадлал өндөр байна гэж үзсэн байгаа. За 3 дугаарт дахиад юу хэлсэн бэ гэсэн сэтгэл хөдлөлөө хянах чадваргүй. За энэ хянах гэдэг нь нөгөө ууралдгүй бухимддгүй хүмүүсийг хэлж байгаа юм биш шүү. Реакцаа хянаж чаддаг, ууртай үедээ шийдвэр гаргадаггүй, хөөрс үедээ хүнд худлаа амлалт өгдөггүй ийм хүмүүсийг сэтгэл хөдлөлөө хяндаг гэдэг энгийнээр бол. Тэр сэтгэл хөдлөлөө хянаж чаддаггүй, шууд сэтгэл хөдлөлөөрөө шийдвэр гаргадаг төрлийн хүмүүс араар тавих магадлал өндөр байна гэдэг. За цаашлаад учир шалтгаанууд нь юу вэ гэсэн харилцаа хөрсөн хүмүүс. За хоорондоо яриа байцсан өдөр тутмын болсон зүйлсээ битгээхэл өөртөө тулгарсан асуудлаач хоорондоо хуваалцдаггүй бүр юм зөрчилтөө маргаанч байдаггүй өөр хин нэгнээс гэр бүлийн үнэт зүйл болох нөгөө дэмжлэг хүндлэл итгэлцэл зэргийг хайж явж байгаа хүмүүс. За өөрөөр хэлбэл нөгөө олон хүүхдтэй болсон ч гэсэн юм салж чадахгүй тэгсэн ирнэ ярилцдаггүй хүмүүс араар тавих сонголтыг хийж ийн гэдэг. За дахиад өшөө цаана юу вэ гэдгийгсэн өмнө нь араар тавьсан тэгээд тэрийг нь ингээд сөхөж яриаггүй хоорондоо яриаггүй одоо өнгөрөөсөө хосоод их байдаг юм байна л да. Тэгэхээр энэ бол зүгээр одоо ийм юм бол байж болно. Энэ хүн бол намайг уучлана ч гэдэг юм уу те. Ингэж боддог хүмүүс ингээд араар тавих сонголтуудыг бол хийдэг юм байна гэсэн одоо судалгаа шинжилгээнүүд байна л да. Одоо энэ мэдээж араар тавих зөв буруу юу гэдэг бол утгагүй асуудал. Буруу байж таарна. Тэгэхээр энэ шалтгаануудыг харж хахад эрсдэл дуртай гэдэг бол энэ одоо нэг талаараа зүгээр дэнчин тавьж яах нь үү гэж үзэж байгаа л хэрэг болж бодчих штэ. Жаргалаа хөөж байгаа ч гэдэм үү. Баригдахгүй бол тэгэл яахав те гэдэг. Бас яахав те гэдэг. Энэ дотроос сэтгэл энд эрүүл биш харилцаатай их удаа явсан, сэтгэл зүйн хувьд дарамттай их удаа явсан тохиолдол гэж бодоод үзэх юм бол бас энэ аль аль талаас харилцсан байж болохоор юм шиг байна. Энийг та нэг задлж үзэж өгч болох уу?
За өссөн одоо хүмүүжсэн буюу төрсэн гэр бүлд нь аав ээжийн өмнө салж исэн. За эсвэл аль нэг нараар тавиад хоорондоо хэрүүл маргаантай. Эсвэл аав ээжийнх нь аль нэг нь ямарваа нэг юмны хамааралтай буюу арх, тамхи, мөрөөдөө тоглоом, за утас гэх мэт. Иймэрхүү зүйлстэй одоо ийм маш их зүйлд одоо донтдог байсан хажууд нь хин нэгэн тий. Тэгээд ингээд ирэхлээрээ одоо ээж аав нь хоорондоо гэхээс илүүтэй найз нөхөд хамаатан садан аав ээжтэйгээ гэр бүлийнхээ асуудлыг их ярьдаг. Хоорондоо айхтар нэг ярилцаад байдаггүй хэрнээ яг нэг юм хоорондоо ярихаараа маш юм токсик буюу одоо юм хортой харилцаатай хэрэлддэг, маргалддаг, зоодолддог. Эсвэл бүр аль нэгэн дээр нь өссөн бүр одоо асрамжийн газар өссөн ч гэдэг юм уу те. За бүр өшөө цаашлаад ингээ яваад үзэх юм бол ихийн хөвлөд байх үеэс нь одоо ээж нь жирэмсэн байх хугацаанд ямархуу хэмжээний сэтгэл зүйн байдлуудтай даван туулж байсан бэ гэдг нь хүртэл хамааралтай болоо явцдаг л та нарийн цаашаа судлах юм бол тэр жишээ гэх юм бол Монголд одоо хамгийн нийтлэг байгаа нь миний саяны дурдсан жишээнүүд байгаа. Тийм жишээнүүд гэр бүлтэй ажиллаж байхад сэтгэл зүйн хувьд аль нь хүнд замыг туулж байгаа, хугацааг туулж байгаа гэж ярьсан да. Хэдий хугацаанд гэрлээд хугацаа өнгөрсөн хосуудад ийм шинж тэмдэг ажиглагдаж байна. За яг хосын харилцаанд ийм 7 үе шат байдаг гэж үздэг ер нь нийтлэг. За энэний яг нөгөө ийм 7 дахь жилийн хямрал гэж байдаг л да. Одоо энийг бол нэг ийм төвчээрийн үе гэж нэрлэдэг. За ойролцоогоор нэг юм 6-аас 12 сарын хугацаанд буюу 1 жил орчим үргэлжилдэг. Өмнө нь бол нөгөө нэгнийхээ зөвхөн сайн сайхан байдалтай эвлэлдэх гээл аль болохоор ингээл ярилцаж асуудлыг нэг шийдчих гээд байдаг байсан бол одоо нөгөө хин хинийх нь чөтгөрлөг тал буюу одоо доод ухаан гэж ярьж байгаа даалт ухамсарт байдаг одоо угаасаа хийгээд дадчихсан болиулж чадахгүй ийм хүнд хэцүү муухай одоо араншингууд нь хийдэг үйлдэлүүд нь хандлагууд нь гинт нүдэ нэгцэн чил их тод томруугаар харагддаг гинэ. Тэгээд ирэхээр хоорондоо жоохон маргаантай болж эхэлдэг. За ингээд манай хосууд маань юун дээр хөвчлэн алдаад байна вэ гэж би анзаарсан бэ гэхээр зөрчилдөөд байна. Битээр одоо ам дуурал хэрэлтэл барыг хөдөлдүүл зодтолчих гээд байдаг болчлоо гэдэг. Гэтэл энэ зөрчилдөөн гэдэг чинь та хоёрын харилцааг амьд байгааг илтгэж байгаа нэг шинж буюу ямар ч зөрчилдөөнгүй харилцаа хамгийн аюултай байхгүй юу? Асар өндөр нэгтэл нь хохирдог тий дандаа нэгтэл нь бууж өгдөг дандаа нэгтэл нэг юм хөлцөнгөө байдаг дандаа нэгтэл нь шийдвэр гаргадаг эсвэл бүр хоорондоо юм ярихч одоо хэрэггүй гэж үздэг болсон нэгэндээ үн цэнэгүй болсон харилцаа чинь зөрчилдөөнгүй байхгүй. Тэгэнгүүт хосууд юун дээр одоо attention өгдөг вэ гэхээр зөрчилдөөд байгаа хэмжээний нөхдөөр таарахгүй юм байна гэж үздэг. Асуудал юунаас болоод гараад байгаа энэ асуудлыг хамтдаа яаж нэг талд нь гарах вэ гэхээс илүүтэй миний зөв гэдэг нөгөө 6-9-2 талд байгаа юм шиг аль нэгний сонсохоор аль альнийх нь л зөв байгаад байна. Үнэхээр л тийм байгаад байна. Тэг зүгээр хоёулаа л тэр хандлагаа ингээд асуудлаа эн чинь 6-9 гэдгийг тоо юм бэ штэ гэж харж чадахгүйгээр л энэ юм байна гэд өөрөө өөрсдийгөө буруугаар тайлбарладаг нөгөө хүнийг үзэж сонсож чаддаггүй. Ингээд харилцаа нэг бол бүрэн хаагддаг, нэг бол ингээд тэр асуудлаа ярилцахгүй цаашаа явсаар байгаад харилцаагаа хаахгүйгээр дараагийн нөгөө нууц амрын харилцаар ингээд явчих гад байдаг эрсдэл их байна уу да гэж харж байгаа. Хүмүүжлээс шалтгаалаад тухайн хүний онцлогоос шалтгаалаад гэр бүлийн гадуур харилцаа үүсгэхдээ эмзэг ханддаггүй, хэвийн үзэгдэл юм шиг боддог эмэгтэй, эрэгтэй сэтгэл зүйтэй юм хүмүүс байдаг уу? Байдаг. За одоо энэ дээр ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгааг нь хэдүүлээ ингээд байгаа л та тий. За эрэгтэй эмэгтэй хүмүүсийн баруун зүүн тархийг холбодог холбоосууд хоорондоо ялгаатай. За эрэгтэй хүмүүсийнх бол их нарийнхаа одоо холбоосоор холбогддог буюу нэг зүйл дээр анхаарлаа төвлөрүүлчихвэл яг тэрэндээ бүрэн анхаардаг. Харин эмэгтэй хүмүүсийн баруун зүүн тархийг холбодог холбоос нь их бүдүүн буюу хүссэн үедээ баруун зүүн тархийг ажилуулж чаддаг гинэ. За ингээд ирэхээр эмэгтэй хүн ийм одоо ийм нарийн деталь юмыг их анзаардаг, өөрийнхөө сэтгэл хөдлөл те болон үйл хөдлөлөө бас их анзаардаг болдог. Тэгвэл эрэгтэй хүмүүс болохоор ингээд би мэддэхгүй байна ч гэдэг юм уу те эсвэл угаасаа тэр зүйлийг мэдэхгүй шаал өөр зүйл бодцсон ингээд явж явах тохиолдлууд байдаг. Тэгэхээр эрэгтэй хүмүүс харилцан яриан дээр шийдлийг буюу одоо нөгөө бидний хэлээд байгаа хүндлэл гэдэг ямиг илүү одоо чухалчилж авч үзээд байдаг. Харин эмэгтэй хүмүүс зөрүүлээд нөгөө хайр халамж ойролцоо байх хүрэлцэх өөрт нь анхаарлаа хандуулах те иймэрхүү юмнуудаар тэр харилцааны үн цэнийг мэдрэх гээд байдаг. Ингээд ирэхээр цаанаасаа одоо байглаасаа буюу инстинктээрээ нэг нэгнээсээ үн цэнтэй гэж одоо чухлын зэргүүд нь өөр байгаад байна да. Инхээр бас жоохон
зөрчилдөх шалтгаанууд нь болоод ирчдэг гэсэн. Тэгэхээр одоо араар тавиулсан буюу одоо нөгөө гэмтсэн байгаа хүмүүс дээр бол одоо хэдүүлээ зөв буруу гэж бол ярихгүй гэсэн тийм хоёулаа л аль аль нь л маш хүнд хэцүү цаг үеийг туулж байгаа нэг нь алдаа хийчихлээ гэж бодож байгаа бол нөгөөх нь яаж намайг ингэж чадчихна гэдэг дээр байгаа. Тэр энэ дээр аль аль нь зүрх сэтгэл нэх гэмтчихсэн одоо сэтгэл хөдлөлөөрөө альва нэг зүйлийг харахад маш хэцүү болчдөг цаашдаа зөрүүлээд лог сэтгэлгээ илүү давнгаа ажиллаад эхэлж. Тэгээд эхлэхээр нөгөө өөрөө өөрсдөө нээж ярилцах гэдэг юм хаачдаг юм байна л да. Бүх юмыг логикоор бодоод үгүй чи яаж ч утсан энэ чинь ийм байгаа бидтэй гэх. Нөгөө хүн ингээд чин үнэнгээ хэлж гин үү үнэхээр алдаагаа ухаарсан байна уу гэр бүлээ аврахыг хичээж гин үү гэдэг зүйлүүд дээр нь тэр хүнийг чин сэтгэлээсээ хэлж гин үү гэж харахаас илүүтэй одоо ингээд хуурсан л хуурсан ч гэдэм юм би бол одоо өвдсөн гинцэн ингэсэн гэд маш олон шалтгаануудыг логик сэтгэлгээрээ хэлээд бас ингэж ярилцгаас цаашлах гэдэг. Гэтэл бид нэр гэр бүл болно, хүүхэдтэй болно гэдэг чинь маш том хариуцлагыг авч ирж байгаа. Дагаад энэ чинь улс орны ирээдүйн одоо зүйлс яригдж байгаа. Тэгэхээр гэр бүл болно гэдэг бол та насаараа л нэг хүнийг сонгох гэж байгаа. Танд өөр ямар ч сонголт байхгүй гэж бодож тэр үнтэй нийлэх хэрэгтэй. Гэтэл яг нэгнийхээ ингэж нэг юм жижигхэн нэг юм алдаан дээрээс нь дөрөөлөх гэдэг юм. За гэхдээ араар тавилдаг бол жижигхэн гэж хэлж байгаа юм биш үү? Араар тавихаас өмнө эн чинь маш олон ийм үе шат процессуудыг даван туулж идэг. Тэр хүн тэр сонголтыг хийх хүртлээр олон одоо ийм зүйлсүүдийг давж туулсны дараагаар яг тэндээ тэгж алдчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр бүх зүйл дээр нь буруутгаад ч юм уу, бүх зүйл дээр нь шүүгээд ч юм уу, хитрхи хянах гад ч юм уу. Ингээд ирэхээр л яг л одоо бидний хэлж байгаа энэ хүнд сэдв рүү гулцаад л орчод байгаа. Яг энэ гэр бүлээс гадуур харилцаа араар тавих гэдэг дээр эрэгтэй хүмүүсийг нэг өөгшүүлэх гэдэг юм уу ийм хандлага ажиглагдаад байдгүй. Эр нэг алдаж, эрг нэг нурж болно. Тэгэл эрэгтэй хүн болвол байгалийн зүүн совингороо дээр үед бол ийм байсан гэл нэг иймэрхүү хандлага гарч ирээд байдгийн. Мэдээж энийг эмэгтэйчүүд болоод эхнэрүүд найз бүсгүйчүүд хүлээн зөвшөөрөхгүй. Яагаад гэвэл бид гэр бүл бид бүгдээрээ л адилхан зүрх сэтгэлтэй хүн учраас гэж ханддаг штеп. Энэ хоёрын зөрүү ойлголт. За одоо эндээс хэдүүлээ нэг юм санаа л да. Надаас ёстой юугаар илүү юм бол ёстой яагаад ч надаас илүү бол биш байсан. Ёстой надаас доор дуулаад намайг доромжллоо. Энэ нь надад таалагдахгүй байж гэдэг юм уу те. Гэдэг юм эрэгтэй хүнийг араар тавьсны дараа эхнэрүүд ихэвчлэн тэгж орж ирдэг л те. Гэтэл тэр эрэгтэй хүний тухайн эмэгтэй хүнийг сонгосон шалтгаан нь тэс ондоо шалтгаан байдаг. Эхнэр нь царай мутагаас болоогүй. Эхнэр нь одоо муухай биетэйгээс болоогүй. Эхнэр нь боловсралгүйгээс ч болоогүй. Аюунаас авсан байд тэгэхээр эрэгтэй хүнд ойлгогдох, сонсогдох гэдэг нь хүндлэгдэхтэй дүүцүүц хэмжээний чухал хэрэгцээ болсон байдаг. Эрэгтэй хүнийг монголчууд нэг ялангуяа ойлгох ёсгүй сүртэй юм эр хүн шиг бай, эр хүний дотор эмээлтэй хазаартай морь багтдаг гэж хэлээд ойлгох эрхийг нь хүртэл одоо хаачдаг. Ингээд ирэхээрээ их нэртэй тулгарсан асуудлаа ярьж чаддаггүй. Би хүчгүй харагдах үедээ гэсэндээ. Яг тэгэнгүүт өөрөөс нь нэг юм хүч сулдаараа өөрийг нь анханаас нь хэн байсан бэ гэдгийг нь огт мэддэггүй эмэгтэй хүн. Хажууд нь өөрийг нь гэр бүлийнхнаас нь ч илүү хүндлээд байгаа юм шиг мэдрэмжийг өгчдөг юм байна л да. За өөрөөр хэлбэл энэ маань тархин дотор маш хямд допамин үйлдвэрлэж байгаа буюу тухайн үедээ үзэгдээд өнгөрөх тийм таашаалын мэдрэмжийг өгч байгаа. За ингээд ирэхээр эрэхтэй хүн өөрийн ирэхгүй л нөгөө одоо хүн дээр очиад юм хумаа ярьдаг те ингээл нэг юм chemistry гэдэг шиг нэг юм таталцал үүсээд тэр сонголтыг хийчихээд байгаа. Гэтэл тэр эмэгтэй гоо сайханд нь гуайлаг биетэйд нь эсвэл одоо энэ тансаг үнэртэйд нь огт татагдаагүй. Тэртээ тэргүй эрэгтэйчүүдийн хувьд бол ихнэр гэргээ гэдэг хүмүүс нь барыг дийлэн хувьд нь шүү хамгийн сайхан нь хамгийн гоё үнэртэй нь хамгийн одоо гоо үзэсгэлэн л гэж харагддаг гэдэг байгаа юм. Гэхдээ яалтчгүй бүр нөгөө юм 10-аас 20-аас 30-аас дээш жил хамт амьдарсан осуудын хувьд энэ маань арай өөрөөр яригдаж магадгүй л дээ. Миний хувьд одоо яг нэг юм 8 дахь жилдээ зөвлөгөөн дээр ажиллаж байгаа сэтгэл зүйчийн хувьд дийлэнх ирсэн юм гэр бүл залуу гэр бүлүүдийн асуудлаа шийдвэрлүүлэх гэж юм эсвэл зарим бүр бит хоёр зүгээр эрүүл салмаар байна гэж хүртэл ирдэг одоо энэ хосуудын нийтлэг хилдэг шалтгаануудыг ажиллаад байгаа. Яг гол тэр нөгөө юм буцаж иргэдэг газар нь тэндээ л байх гэдэг. Эхнэр би гологдсон гэдгээрээ
өөрийгөө ингээд эгог даруулчлаа гэх гэдэг. Хятад болохоор энэ намайг сонсохгүй байна, ойлгохгүй байна. Тэгэхээр чамд бол одоо юу ч хэлээд нэмэргүй гэдгээрээ ингээд ярилцаас татгалцсан байгаа. Яг араар тавих хүртэл гэр бүлийн хүний хуурах хүртэл эмэгтэй ч эрэгтэй ч олон үе шатыг дамжиж байгаа. Их олон юм бодож зөв буруу юу гэж хэрэгцүүлж байгаа энэ үйлдэлийг хийдэг гэсэн. Яг ингээ эргэлзэж явж хахад эсрэг талын хүн, гэр бүлийн хүн яг ямар үйлдэл гаргавал ямар юм хийвэл хэрвээ анзаарсан бол тэ энэ бодол эргэлзээ арилах бай ийм боломж байгаа юу? Ямар ч хүн гэртээ арихдаа их амар тайвныг бодож харна л да. Гэрлөөгөө яарна гэдэг чинь гэртээ очиод аз жаргалтай байна гэдэг чинь та аз жаргалыг өнөөдөр юунаас мэдэрдэг гэвэл дийлэнх насанд хүрсэн хүмүүс бол тайван байдал гэж хэлдэг. За мэдээч энд чинь нөгөө материалын хэрэгтэй хоолунд одоо иймэрхүү юмуд орж байгаа ч гэсэн бид нэр ихэнх хүсдэг юм тайван зүйл. Тэгэхээр тайван бус болгодог үг үйлдэлүүд буюу нөхцөлтэй хайр. Чи надад хайртай юм бол бутлаа харуулч л та чи. Чи надад хайртай юм бол нэг эмэгтэй хүн шиг байл та. Чи надад хайртай юм бол надад юм гой машин авч өгөл төө. Өө чи тэрний эхнэрийг харж гинөө, тэрний нөхрийг харж гинөө. Чи ч яагаад ингэж чадахгүй байгаа. Би юу н ямар хүнтэй суудсан юм бол байнгын хийнэгтэй харьцуулаад байнгын тэр хүний нэг юм гэр оронд нь хүртэл тавтай тухтай амар амгалан байх эрхийг нь хязгаарлаад нэмээд нөгөө хэтэрхий өөрийн хяналтанд байлгах гэж үздэг. За нөгөө утасны чинь код модоо солилцсон байна уу юу? Банкны код яага өөрчилж үү гэд одоо нөгөө бидний яриад байгаа хувийн орон зай гэж байгаа. За гэр бүл дотор хувийн орон зай гэж байх ёстой. Ингээ хэлэнгүүт нэг аюу олон хүмүүс эсэргүүцэж орж ирдэг нь юу ингээд ямар балан цагны чи хувийн орон зай яриад байгаа ёстой. Нэг гэр бүл юм бол ийм байх ёстой гэд. Мэдээж таны гэр бүлийг гэж одоо үздэг тэр соёл нь өөр байж болно л доо. Гэхдээ шүү. Сэтгэл зүйн хувьд бол хүнд хувийн орон зай гэдэг нь тэр хүн өөрөө ямарваа нэгэн одоо хувцсны сонголт тий өнгөний сонголт юу хоол идэх ямар хоол идэх тий ямар хүнтэй найзлах тий үсээ яаж будах одоо эднэр чинь ерөөсө хувийн сонголт гээд байгаа юм тэрнээс ш тоо хоёрын нэг юм санхүүгээ тусдаа байлга хоорондоо өстой юм битгий мэдээлэлээ битгий солилцол уцмуцаа бол одоо бараг л сейфэндээ хий гээд байгаа зүйл огтосоо биш байхгүй юу наад захын тэр хүний хувийн орон зай буюу тэр эрхчлөө гэдэг юм хязгаарлаад ирэхээрээ өсгөлөө өнд эрхчлөө яриад нэмэргүй гэдэг шиг сохоруулцдаг. Тэгэхээр энэ хүртэлх тийм юмнуудыг л одоо ингээл өнгөрүүлэл ирж байгаа юм л та. Тэгэл нэг араар тавьсан хүмүүс чинь гимшиж байгаа. Гэхдээ гимшилтийнхаа шалтгаануудыг хэлдэг байхгүй юу? Би одоо анхудаа тэр эмэгтэйгээс одоо ийм мэдрэмжийг авсан, хайлуулж байгаа мэдрэмжийг авсан, тайван байж болох юм байна гэдэг мэдрэмжийг авсан, намайг ямар ч шүүмжгүйгээр сонссон гэд хингийн жижигхэн хүн болгоны бүр ингээд тайртай хүнийх нь хийж болохоор үйлдэлүүдийг хэлдэг. Тэгэхээр тэр хүртэл иймэрхүү юмнуудыг туулдаг та. Яг араар тавих шийдвэр гаргасан, ийм алдаа гаргацсан байгаа хүмүүсийг харж хахад жаргал даахгүйгээсээ болоод хит тайван хит хувийн орон зайн игцнээсээ болоод ийм шийдвэр гаргаж байгаа тохиолдол юу байдгийн болов эсвэл хитрхи сэтгэл зүйн дарамттай байгаад хитрхи гэр бүлийн үл ойлголцолд байснаасаа болоод ийм шийдвэр гаргаж байгаа хэсэг нь давуу байна уу? Ийм үг байт юм лээ. Амар сайн их нэртэй байгаа хүмүүс, их нэртэй нөхөртэй байгаа хүмүүс над энэс сайн нолдно гэж боддог. Айгүй нэг юм хяндагтай их токсик харилцаанд байгаа хүмүүс энэс болоод дараагийн ямар ч юмтай нуучраа хэлээ гэж бодох гээд байдаг гэсэн. За яг энийг одоо шинжлэх ухааны үднээс тайлбарлая гэх юм бол хамгийн энгийнээр хүчирхийлэлтэй хортой харилцаанд байгаа хүн тэр нөхцөл байдлаас гарыг гэж бодож чаддгүй. Юу боддог вэ гэхээр дахиж яаж ингэхгүй байх вэ? Энэ хүн уурандаа л ингэцээ. Согтхороо л ингэдэй. Хүний хажууд байхаараа л ингэдэй гэдэг иймэрхүү шалтгаануудаар ингээд одоо өөрөөр хэлбэл хүний тарих нэг юм хортой дээрлэхүүлж байгаа аюултай нөхцөл байдалд ороод ирэхээрээ амьд үлдэх горимж шилждэг буюу тархины хамгаалах механизм гэдэг юм идэвхтэй ажиллаад эхэлждэг. Тэр өөрийгөө хамгаалаад байгаа хүн чинь өөрийгөө нөгөө тэндээс одоо гаргах, тэндээс зүгтах, эндээс одоо явах ёстой байна гэдэг ийм эрүү шийдвэрийг гаргаж чаддгүй юм байна л да. Тэгээ арга ивийг олоод л хажууд нь байцгаая гэдэг нэг ийм бодолт үнэлтэнд хүрдэг гэсэн. Тэгэхээр ингээ бодоод үзэхээр бас л ямархуу зүйлсийг даван туулж агаад
тэр хаалган дээр ирсэн бэ гэдгийг нэг сонирхолтой байдаг. За яг үүгээрээ ингээд нэг юм араар тавьж байгаа хүмүүсийг зөвтгөхөд байгаа зүйл бол биш л дээ. Гэхдээ хүнд ямарваа нэгэн байдлаар шалтгаан байдаг. Гэхдээ бас нөгөө талаас нь аваад үзэхээр тэр хүн өөрөө сэтгэл хөдлөө хэн чадаагүй болоод эсвэл тэр харилцаагаа дуусгүйгээр дараагийн харилцаа руу шилжиж орж байгаа нь бас л одоо юм хулцгаар шийдвэр гаргаж чаддгүй нэг юм эргэлзээтэй бөөрөнхий өөрийнх нь тэр хүмүүжил хандлагын нь одоо хариуцлагын л үр дүн гэлтгэж байгаа л та. Санаа нь дарамтлуулсан хэцүү байснаас болоод хэтэрхий жаргалтай байснаас болоод шалтгааны тоохгүйгээр ийм үйлдэл хийсэн тохиолдолд тэр хүний сэтгэл санаа ер нь амарх уу? Хэрэг тарьсан хүний гэсэн үг. Аль нь амархгүй. Ер нь бол хүний хамгийн их шүүдэг хүн чинь ерөөсө хүн өөрөө байдаг. Хамгийн их том нууцтай хүн чинь хамгийн их төгшүүртэй байдаг. Бид нар мэдэндээ нэг юм хэрэг хийсэн гэмт хэрэг үйлцсэн хүмүүсийн нүд нь нэг юм гүйтсэн альва хүмүүсээс нуугддаг нэг юм сарчтай малхаатай юмнаас их зочдог тэгэхээр тэр хүнийг хинч тийм үйлдэл хийсэн гэдгийг мэдээг байхад тэр хүн өөрөө мэдж байгаа учраас түгшээд айгаад сандраад бүх одоо биеийнхаа үйлдэлээр харцаараа илэрхийлээд байдаг гэсэн. Тэгэхээр өөрийнхөө хувьд өөрөө алдаа хийсэн гэж үзэж байгаа бол энэ нь маш хүнд хэцүү нэг төрлийн бас тэнд нэг шарах болоод үлдчихдэг. Шинж тэмдэг байдаг гэх юм. Одоо тэр нь дотор нь за мэдээж хүний бодлыг бол хүн уншиж чадахгүй. Гэхдээ хандлага мэдрэгдэг гэдэг штеп. Ийм бодол агуулад байгаа яадгийн билээгээд эргэлзээд байгаа эмгтэй эрэгтэй хүмүүс тус бүрд нь шинжийг хэлж болох уу? Угаас эмийг ажим итгэвдээ. Тий. Одоо айгу ингийн л дээ. За амар хурдан харилцаанд орох гэдэг хүмүүс. Уулзаас сар болноогүй би чамаа суунаа. Жил миний одоо ирээдүйн хань ижил минь тий. Чамгүй бол өглөө. Чи ил миний амьдралд ургасан яасан юмны цэцэг сарнаа гэлтэл тий. Тэгэл ерөөсөө нэг юм уулзаад нэг жилч болоогүй байж тэгэл нэг 10 жил болсон хүмүүсээс ч илүү би чамайг мэднэ гэл ингээл би чамтай л хамт байна, чамтай л хамт ирээдүг төсөөлж ингээд юу л харилцааг цаашаа одоо ингээд лавчруулах гад яарад байгаа хүмүүс буюу альва яманд их яардаг хүмүүс байдаг. Гяс. Ийм хүмүүс чинь өөрийнхөө сэтгэл хөдлөлийг таньдгүй, таныг битгий хэл өөрийгөө жолоог байгаа. За энэ манай яг энэ залуу үеийнхэнд одоо айгүй хэлэрч одоо энэ 10 жилийнхэнд доош дүүнэрт маань тийм техник технологи хөгжихийн хэрээр бид нар ямсыг их амархан хялбархан богино хугацаанд шийдэж ингэж өөрийнхөө бүтээлч сэтгэлгээг хааж их амарчилж байна. Үүнтэй холбоотойгоор хүн болгонтой уулзаж үзье, ярилцаж үзье. За болохгүй бол одоо харилцаанд ороод үзье гэдэг нэг юм өөрийгөө аюу юм зөв юм хийж явж гин. Тэгээ би өөрийгөө хайж явж гин гэдэг нэг юм морал хөө ямар ч нэг юм баундари буюу хил хязгаар байхгүй альва зүйлстэй харьцаж нэмээд өөрийнх нь ганцхан сэтгэл зүйн хэрэгцээг хангахад насаараа тэр хүний бол чадхуй хэмжээний шийдвэр гаргаж байгаа. Уулын гэр бүл болно гэдэг чинь маш олон танд стандарт байх хэрэгтэй. Таны эхнэр, таны нөхөр болох хүн ямар хүн байх хэрэгтэй вэ? Та ямар хүнтэй эвлэлтэн зохицож чадах вэ? Эннээс илүү та эхлээд өөрийгөө ойлгодог байх хэрэгтэй. За би ямар үедээ яад вэ? Надад ямар хүн таалагддаг вэ? Би юуг төвчж чадах юм бэ? Юуг төвчж чадахгүй юм гэдэг. Ингээд маш олон юмнуудыг ингээд цогцлоож иж бие хүн болж иж гэр бүл гэдэг зүйлийг төлөвлөх ёстой атал. Одоо яагаад ч хүрт ингээд гэр бүл зохиогоол ямар ч санхүүгийн ч баталгаагүй, боловсролын ч мэдлэггүй ингээд 4-5 хүүхэд гаргаал тэгэл дараа нь охирогч болол гарч ирж байгаа нэг хорооноос нэг савн хөвчүүл гэрээ цэвэрлэндэ гэдэг шиг байх гэдэг. Яг энэ сая таны ярьж байгаатай адилхан техник технологи нийгэм хөгжих тусам юм ингээд арай өөрчлөгдөд байгаа гэж байгаа шүү дээ. Тэр энэ яг энэ гэр бүлийн гадуур харилцаа хууралтан дээр нөлөөлж байна уу? Одоо бол яг энэ бие махбод дээр хуурах асуудал нэг тустай юм аа. Үүнтэй дүүцгүйц нэг чат бичих, нэг видео кол хийх. Одоо нэг халамжлаатж байгаа юм шиг нэг хандлага гаргах энэ төр бол бас англигдэж байна уу? Тэгэл байх үстэй судалт бие махбодын одоо бэлгийн харилцаанд орсон хуралд буюу араар тавилт, за emotional буюу сэтгэл хөдлөлийн хувьд араар тавилт гэж хоёр англи нь тусдаа бүр хоёр ангилсан юм чинь. Тэгээд сэтгэл хөдлөлийн хувьд тэгэхээр ойлгомжтой. Тантай биш өөр хүнтэй яриад байна. Тантай биш өөр хүнтэй бичээд байна. Тантай биш өөр хүнтэй хуваалцаад байна. Тантай биш өөр хүнтэй өөрийнхөө үнэт цагийг зарцуулаад байна. Тэр үнтэй байхад илүү тавтай тухтай санагдаад байна.
Гэтэ нүгээрээ цаашлаад ямар сүртэй юм би одоо ямар нэг оронд ороод хөвцсөн байгаа биш дээ гэдэг. Гэтэл нөгөө хүн нь тэнд ингээд асар их ганцаардал, үл тоомсорлолт, орхигдсан, хаягдсан, хууртагдсан мэдрэмжийг аваад дотроо маш их таналуулж идэг. Одоо энэ биеэрээ хуурах, сэтгэлээрээ хуурах аль алины эхнэр нөхөр нь гэр бүлийн хүн нь мэдсэн тохиолдолд бие махбодод мэдрэгдэх өвдөлтийн талаар тэрнтэй зүүрлэж таны хэлж өгөөч. Бие махбодоор хуурсан тохиолдолд илүү хүнд эсвэл сэтгэл санаагаараа хуурч хин нэгэн сэтгэлээ өгсөн ийм харилцаатай байснаар нэг иймэрхүү байдалд хүрдэгэ гэд. Юмнийг нэг жишээд ирэхээр арай нэг ойрхон буугаад байдаг штэ. Бүх өндгөө нэг сагсанд хийсэн буюу бүр юм 10-20 жил амьдэрсэн хүмүүсийн сэтгэл зүйн шарах нүдэнд харагдаж гарт баригдахгүй хөхөрч үзэгдэхгүй л дээ. Гэхдээ та бодоод үзтээ та нэг юм юу ч хийгээгүй хэрнээ ядраал үүдэг өдрүүд байдаг шүү дээ. Таны тарих тэрхийг ачаалцсан байгаа байхгүй юу? Хүнийг ер нь тархил одоо унт амар ажил гэдэг тэр ирч хүч энергийг өгч идэг. Эдис тархинаас ялгарч байгаа мэдрэлээсээ тогтолцоо тэндээс ингэж даалгавар авч хөдөлж байгаа тийм. Тархинд харвалт өгөхөд баруун тал мдээгүй болоход тархины айл хэсэг гэмтсэн бэ гэж эмчнэр судалдаг шүү дээ. Яг үүнтэй адилхан таны нөгөө итгэж байсан, таны ирээдүйг төсөөлж байсан, таны хувьд хамгийн тийм үн цэнтэй байсан хүн чинь таны итгэлийг алдах тэр цагт нөгөө сэтгэл гутрал, за PTSD буюу одоо нэг юм ослын дараах сэтгэл зүйн гэмтэл гэдэг юмнуудаар ямар ч итгэхгүй, амьдрал нь ямар ч зориггүй, ирээдүйгүй, оршихуй ямралтай, хоол ундгүй, нойргүй, гээд үс унж эхэлнэ, нүд гундаж эхэлнэ, арьс хөгшөрч эхэлнэ, харшилтай болно, нүдэн дээр хөгшөрнө гэсэн үг байна. За тэгээд хамгийн эрсдэлтэй, хамгийн хүнд үе бол одоо мэдээч өөртөө эрсдэлтэй зам хийх магадлал өндөр болчихдог. За ийм хүмүүс гаднаас нь харахад их зүгээр амар өөдрөг харагддаг. Зүгээр штэ гэл. Тэгтээ үг хэлнэх юм бөөрөн хэлсэн сандруу нэг юм яаруу твдүү ярьсан болсон байдаг. Гаднаас нь ажиглал тэгэл ингээл байс гэл хоёр гараа ингээл хооронд нэмрэл ингээл чанга хатгаал гарын алга ингээл хөлрөөл тэгэл ингээл ийм сандруу байдалтай л болчтой л доо. Тэгэж харагдаж болдог. Эсвэл ингээд нийгмээс өөрийгөө тусгаарлаад гэртээ өөрийгөө төвчээд үр хөвгттэйгээ харьцаа байх хэмжээний хүртлэх зангуултай болдгоо л эсвэл. За тэгээ энд бол одоо хамгийн түрүүнд нөгөө ээж аав найз нөхөд гэр бүлийнх нь л одоо хамгийн том дэмжлэг болно доо. Тэр эмэгтэй хүн өөрийгөө тийм хэцүү нөхцөлд байхад чамайг хайрладаг бас хүмүүс байгаа шүү гэж хэлэх биш мэдрүүлэх нь хамгийн гоё. Бүх өндгөө нэг сагсанд цоглуулсан байсан, нэг сагсанд л аваа явж исэн чинь гэсэн зүрлэл ямар айхтар юм бэ те. Нэг өндөг, бүх өндөг нэг сагсанд ээж идэг. Бүгдээрээ хагарчвал нэр яах вэ? Гэл ботсон чинь тийм байна. За энд эмэгтэйчүүд хоорондоо сошиал сүлжээнээс харж байхад нэг нэгэндээ зөвлөгөө өгч байхад хөвчлэн нөхрүүдээ хуурцсан гинэ гэхтэл хөөстө шууд сал. Нэг хуурсан бол ингээл хуурдгийн гинлээ. Тэр хүн чинь засрахгүй гэл насаараа тэр хүнтэй амьдарч юмшгэл өмнөөс нь шийдвэр гаргаад сэтгэл санаагаар нь бүр тэр чигтэн дуусчихдаг штеп. Энэ одоо зөв үү? Яг сэтгэл зүйн зөвлөгөөндөр бид нэг ийм юмэг баримталтай. Араар тавьсан хүн уучлахгүйгээд ирсэн тохиолдолд эхний 2-3 сар бол их гэмшингүй байна. Бурхан дүрээр байна гэд. Хөөс төгссөн бүх юм нэгээл би чинь өөрчлөгдсөн шүү дээ гэл. За энэ маань хизээ дуусаад байна нөхөр яг тэр 3 сарын дараа дуусаад байгаа байхгүй. Уртдаа 3 сар шүү. Тэрнээс цаашаа 4 дахь 5 дахь 6 дахь 7 дахь 8 дахь 9 дахь сард ч тэр хүн яг тэр чигээрээ өөрчлөгдөд та хоёр их сайхан амжилттай сайн ярилцж байгаа бол та амжилттай гоё одоо та зөв ханижлээ сонгосон байна ч юм уу тийм. Тэгээ тэрнээс цаашаа нөгөө маск нь хуулраад эхлэхээр буцаад нөгөө үйлдэлээ хийн л дээ. Тэгэхээр нөгөө нэг араар тавьсан хүн араар тавьдаг шүү гэдэг чинь энэ дээр байгаа да. Давхар нөгөө юм 3 сарын хугацаанд нөхөр нь ингээл амар сайн хичээж байгаа штэ. Тэнгүүд нөгөө ихнэр яадаг вэ гэхээр дахиад бас өөрөө өмнөх байсан шигээ болж эхэлдэг байхгүй. Ингээд ярилцаараа нэг ингээд сонсоороо гэдэг хаад харилцааны хамгийн эрүүл загвар юу юм бэ? Хамтрах байдаг. Нэг зүг рүү хамтрах байдаг. Тэгвэл та өөрийгөө сайн харилцагч гэж тодорхой ойлгохын тулд танд эхлээд юу байх ёстой вэ гэхээр та хүнийг сайн сонсож чаддаг байх ёстой. Ойлгохгүй сонсох шүү. Өөрийнхөө ярианы ээлжийг хүлээгээд сонсох. Ингээд харилцаан дээр ийм имийг ингээд үзээрээгээд ингээд явуулахаар тэгээд
хэрэгжүүлээгүй. Аль нь яг тэр зухаан цаг үедээ л яг л ингээл нэг сар 2 сарын л юм хийчээд тэгээд дуусгачаад нэстэ худлаас тавьчихсан нэрээ тэгнэ гэж амлчаа тэгээгүй үстэй чи гээл ингээл гаргаж ирээл хэрүүл орол өдөөдлөө хэлж байгаа юм л да. Тэгэхээр одоо жор үдсэн эмчээс зовлон үдсэн чавганц дээр гэдэг чинь техник технологи одоохын шиг ангаахын ухаан хөгжөөгүй байсан юм аа. Одоо бол бүх юм хөгжиж байгаа. Дэлхийд дахинд хүн төрөлхтөн хөгжихийн хэрэгээр бусад салбар нь дагаад бас хөгжиж байгаа. За тэгээд сэтгэл судлалын шинжилгээ ухаан өөрөө байгалийн ухааны салбар. Тэгэхээр эн чинь нөгөө туйлын зөв, туйлын буруу дандаа юм байна, үргэлжил юм байна гэсэн юм байдаг. Дандаа л судалгаанууд нь шинжлэгддэг, дандаа л бүх юмнууд нь туршилтууд нь шинжлэгдэж идэг, бүх мэдээлэл нь өөрчлөгдөж идэг. Үүнтэй адилхан хүн ч гэсэн өөрчлөгдөж болдог. Хүн ч гэсэн өмнө нь алдаа гаргасан ч дахиад тэрийгээ давтахгүйгээр сайжирч, засарч, хөгжиж явах бүрэн боломжтой байдаг. Тэр энэ дээр нэгэндээ жоохон зөөлөм, нэгэндээ жоохон хаалгыг нь сонголтыг нь нээгээд орхижсэн нь дээр л гэж боддог. Одоо энэ нөгөө аюу олон фэйсбүүкийн группуд бас байдаг л та би өөрөө. За тэнд ингээл нүд хальтрам чих бүр ингээд юу сонсчих вэ гэмээр л одоо хүмүүсийн амьдралыг сонсож байна. Эндээс ерөөсөө юуг л би хамгийн их анзаараад байна мэ гэхээр аав ээлжүүд айгүйх оролцдог юм байна. Хадам аав ээлжүүд. Хүүхдүүдийн амьдрал. За нэг ялангуяа эрэгтэй талын аав ээлжүүд. За нэг ялангуяа айлын ганц хүүтэй аав ээлжүүд. Ерөөсөө л хүүхдээ хүүхчигээр нь л хараад байна. Хой хүн гэж ерөөсөө харахгүй. Тэгээ хөөхөд тэрнийг охиныг л одоо ад үзээд л нэг юм өөрийнх нь одоо бурхан шиг өсгсөн хүүхдээ нэг юм чөтгөр шулам аваад нэг юм агуу тойроод байгаа юм шигээр л ингээл муулаал тэгсээр агаад ингээл хайрын сайхан хүүхдийнхэн маш гоё гэр бүлийн салгасан тохиолдол байна. Тэгээ нэмэл одоо нөгөө бэрээ бол одоо боол шиг үздэг хадам аав ээжүүд байна гэдэг хүүтэй бол охинтой бол хүүтэй гээд нэг юм ботчих ухаан байхгүй аав ээжүүд зөндөө байна. Энэ дээр бол одоо би юу ч хэлээд нэмэргүй болсон. Аль эзэнэ 40 50 гарчихсан хүмүүс эднэрт ингээд өөрт нь тайлбарлаад хэлье гэсэн ч ийм хүмүүс бол одоо нөгөө хүмүүс туршлагаа хуваалцаж өөрийгөө юм хүнд заарчлаж зөвлөх ёстой гэж боддог болохоос ер нь хүний хүлээж авах нь их ховор байдаг та анзаардаг. Нөхөр нь нэг удаа алдаа хийгээд нөхөр бол яг ингээд дахиж засраад ийм алдаа хийхгүйгээд 3-аас дээш сар одоо нөгөө шалгуурынхаа хугацааг даваад магадгүй 1-2 жил болсон байлаа хүн өөрчлөгддөг гэсэн. Харин эхнэр нөгөө талд уучлахгүй байвал яах вэ? Тархинд яг тийм боломж байгаа юу? Нөхөр ийм алдаа гаргачлаа, нөхөр засарчлаа, шинжилгээ ухаанд тэрийг баталчлаа, өөрөө ч нөхөр баталчлаа. Эхнэр мартахгүй байгаад байвал яах вэ? Тэр хүний хувийн өөрийнх нь одоо төрөлхийн л зан чанар хэлнэ. Хүний уучлж чаддаг, уучлж чаддаггүй хүмүүс гэж байгаа. Уучлалт гэдэг зүйлийг би хэр хэмжээнд хүнд өгч чадах вэ гэж өөрөөсөө асуух. Уучлж чадахгүй хүмүүс андашгүй юмыг их зуудаг, мартдаг ер нь. Яраа л яваад идэх ч юм намайг тэгээ үздэй гэл. Энэ нэг ганц гэр бүлийн харилцаан дээр биш. Найз нөхөд өөрийн төрсөн ээж аав, нийгмийн хамт олонны, ажлын байрны тэг бүр зүгээр л автобусанд явж байхтаа хүртэл. Нэг их намайг бүр тэгээ мөрлсөн штэ гэл ингээл яриа л яваад байдаг. Тэгээ хүнд уучлалт өгч чаддаггүй хүмүүс ч өөрсдөө их эмзэг байдаг л та. Бас л тархины хамгаалах механизм асар өндөр хэмжээнд ажилладаг. Маш л эмзэг хүмүүс байдаг. Тэгээ тийм эмзэг хүмүүс чинь нөгөө хүн өөрийг нь юу гэж чилээг байхад чи яг намайг тэгээ бодоод байна гэж уйлаад байдаг байхгүй. Чи сая яг л тэгээд мөрдөл гаргалаа штэ чи сая гэл. Тэгэхээр хүнийг уучлж чаддаггүй хүмүүс тийм байдаг. Тэгэхээр юм угаасаа үгээ аваатай. Харилцаа бол А болон Б талаас үүсэж байгаа зүйл байгаа. Тэгэхээр нэг ганцхан нэгтэл ничээгээд нөгөө тал ничээхгүй бол амжилтгүй болно л доо мэдээч. Мэргэжлийн хүн зөвлөгөөхийн хажуугаар сошиал найз нөхдүүд гэж дундуур нэг сайхан бужигнуулна. За би ч бас цагтаа хэн нэгэн зөвлөгөө авч л явсан. Тэгэхдээ нэг ийм үг одоо сошиал дээрээс хараад хаар нөхөр нь юм уу эсвэл эхнэр нь хуурцсан бол яршиг яг адилхан үйлдэл гаргачих. Тэгвэл амар байдгийн гэсэн үгийг би бүр хитэд уншиж байсан. Энийг мэргэжлийн зүгээс одоо яаж тайлбарлах вэ? Одоо мэргэжлийн зүгээс би өчнөө тайлбарлаж үзсэн. За айгүй болоо хүмүүсээс одоо дайралт авсан. Бүр энгийнээр хэлээ л да. Та аав ээжээ архинаас гаргах чинь гэдэг өөрөө арх угаад байл та архичин л болно шүү дээ. Тэ? Энийг л энгийнээр хэлээд байгаа гэсэн. Тэр хүн буруутай үйлдэл хийж байна гэд та мэдсээр байж тэр буруутай үйлдэлийг нь та давтаад байвал хүний тархи чинь их гоё шүү дээ. Юмд айгүй амархан дасчдаг.
Тэгээ тарих хизээжгүй гэдэг холбоосыг хүлээж авахгүйгээр тэгнэ гэдгээр ингэж хүлээж авдаг. Жишээлбэл одоо саяхны гарсан MIT-ийн судалгаа байгаа шүү дээ. Та энэ ширээн дээр байгаа усыг амандаа балгаад ууж байгаа. Эсвэл ууж байна гэж төсөөлж байгаа. Энэ хоёроос үл хамааран таны тархиныг туршлага гэж хүлээж авах. Туршлага. Хийцэн гэж хүлээж авах байхгүй. Би тэгж байсан гэдгээр. Тэгэхээр энэ дээр юу хүлээд байна вэ гэхээр та тэр хүнийг буцаага зөрүүлээд араар нь тавилаа тий. Та араараа тавилсан давхар тавьсан гэдэг хоёр гэмшлийг зэрэгэлтэй. Тэгж л өвдөн таны тарих. Тэрнээс биш та тэндээс нэг юм өшөө аваад дотор чи онгоогоод сайхан боллоо гэдэг юм байхгүй байхгүй. Хүн өөрийнхөө боловсралтай, эрүүл харилцаатай, зөв хүн байгаагаа хүн хандлагаараа баталдаг, үйлдэлээрээ харуулдаг. Араар тавилтыг зөв даван туулна гэж нэг ойлголт байгаад байна уу? Энэ ямар ойлголтыг хэлээд байна? Зөв гэхээс илүү одоо өөртөө хохирлгүй л гэж хэлэх баг. За. Тэгээд энэ дээр ч одоо зөв, буруу гэхээр надад бол буухгүй байна. Арай нэг юм өөртөө хохирлгүй. Тэгэл завгүй байлга гэж хэлнэ. За аль болохоор өөрийнхөө тэр нөгөө хохирсон байгаа байдлаас аль болохоор хурдан гаргах хэрэгтэй. Тэгээ хүн өөрийнхөө байж болох хамгийн нөгөө доод зэгтээ хүртэл ундаг. Нөгөө бүх өндгөөнийг сасан тийцэн байсан хүмүүс чинь. За би энээс доош унах газар надад алга. Би газрын бүрийн хамгийн доор нэрчиж энээс доош ухаатч газар байхгүй юм байна. Гэ бодсон үедээ хүн буцаад өөрөө айгүй хөвчдөг. Тэгээ энэ дээр би бас нэг үгийг хэлэх туртай. Эмзэглэлээс гараагүй урлаг гэж байдаггүй. Та ихэнх дуу, ихэнх зохиолч, ихэнх одоо кино уран бүтээлчтэй сонсоод үзээрэй. Өөрсдөө ямар нэгэн хэцүү цаг үеийг туулж байсан байх үедээ тэр одоо энэ артистаас тэр бүтээл гарсан байдаг юм аа. Тэгэхээр хүн өөрөө юм хэцүү цаг үеийг туулж авахдаа, хүн маш том хохирол амсахдаа, хүн амьдралын хамгийн доор очиод үзэхээрээ тэндээс хамгийн том боломжуудыг өөртөө бүтээж бий болгодог. Хамгийн гоё том одоо юм би чадна гэдэг үгийг өөртөө хэлдэг. Надаас өөр хинч байхгүй маань. Би өөртөө л чадна гэж хэлэх ёстой байна. Би өөрийгөө хайрлах ёстой байна. Би өөртөө зохих хэмжээний хэл хязгаарыг байлгах ёстой байна. Тэгэж би ингэж алдахгүй гэдгээр ингээд цаашаа явдаг юм байлээ. Тэгэхээр танд яг одоо ийм хэцүү цаг үе тулгарч байгаа бол магадгүй таны ирээдүйн дахиад нэг сайхан алга хүлээж байгаа шүү л гэж хэлнэ дээ. Одоо 20-од настай хосууд 30-аад 40-од гэдэг яг энэ дунд насыг туулж байгаа хүмүүсийн одоо 20-од наснд бол дөнгөж танилцсан юм хүмүүс хэрвээ нөхөр маань хэрвээ эхнэр маань миний араар тавьбал энэ амьдралыг дуусчих юм шиг хэмжээнд ингээд бодогдож байна. За ингээд одоо бүх хосуудыг би бас хэлээгүй. Нэг ийм тохиолдолд бас ажиглагдаад байдаг штэ. Нас дунд насанд явж байхад мэддэхгүй л бол одоо яах вэ гэдэг юунд ч юм те нэг юм хин хинийгээ юунд ч хүлэн зөвшөөрöd байгаа юм. Нэг ийм байдал харагдаад байдаг. Энэ одоо тухайн хүний сэтгэл зүй хэвийн байна уу? Эсвэл амьдралын гэрлэлтийн үе шатыг даваа явж хахад ийм хямралыг даваад тэрийг буруу туулаад байна уу? За энэ дээр бол одоо тэр өссөн үе нийгэм орчин л байх бах та. Тэгээ одоо үе болгонд л доод үеийнхэн ад үзэгддэг шүү дээ. Тэ үе болгонд л үеийнхэн дээд доод үеийнхэндээ их дургуулах шинж тэмдгүүд байдаг. За гэлээгээд нэг юм 30 хүн маасаараа ингээл нэг юм 40 гарсан хосууд нэг араар тавихаар хийвэн гэж үздэг гэлээгээд 3 саяулаа тэгж боддог гэсэн үг бол биш шүү дээ. Тэгэхээр таны хувьд гэр бүл чинь хэр үн цэнтэй чухал юм бэ? Таны хувьд өөрийнхөө үр хүүхдүүдэд яаж үлгэрлэж, өөрийнхөө үр хүүхдүүдэд хэрхэн яаж сайн аав ээж баймаар байгаа юм бэ гэдгээс л одоо тэр хоорондоо яриад байгаа хүмүүсийн бүх юм л нэг тодорхой харагддаг юм болов уу гэж боддог. Аюу олон гоё ээж аваад байдаг шүү дээ. 30, 40, 50, 60 эмээ өвөө болсон ч гэсэн нэгэндээ эхнэр нь нөхрөө хүндэлдэг, нөхөр нь эхнэрээ хайрладаг, эрхлүүлдэг. Энэ хоёр нэгэндээ өгөөд байгаа байхгүй юу? Тэгжиж тэр бүтэн байгаа. Тэгэнгүүт нэг юм өгч чадахгүй, авч чадахгүй, ингээд нэг юм хоёр тишээ харчихсан. Хоёр талаас нэг хоёр талын аав ээж хоёр нэг юм кинонд гардаг шиг түлхээд нийлүүл за айтай, ялтай юм шиг амьдраад байгаа бол тэгэл одоо тэр хүн араараа тавина уу, архи аавна уу, шорондоор нь нөгөө үндэ хамаагүй болоод явчихж байгаа юм л та. Тэрнээс биш энэ бол эрүүл хүн гэж бол хэлэхгүй. Нэг удаа араар тавиал гэж яадаг юм бэрхтгүй л байвал зүгээр штэ. Тэглээ гэж ямар салтай биш тэ. Гээд нөгөө асуудлыг ч ярилцахгүй, гээд нөгөө хүнтэй гэж ойлголцохгүй, гээд нөгөө хүнээсээ ч ядаж чи гимшиж гинүүч гэж асууж чадахгүй өнгөрүүлж байна гэдэг чинь тэгэл
амьдралын чинь чанар тэндээс л харагдах юм болоо да. Одоо ингээд зөвлөгөө өгөөд явж байхад араар тавилтын тухай маш буруу ойлголт юу байна? Тэр байтугай одоо зөвлөгөө авъя гэд очиж байгаа хосууд бол ойлгомжтой шүү дээ. Бодлантай байна, хэцүү байна, алин зүү юм байна гэд эргэлзээ явж байна. Бүр нөгөө талдаа мэрэгжилтнүүд хоорондын ийм зөрчил бас байна уу? Сошиал бол бүр бас ялгаагүй. Тийм дотор өстө бөөн бужигнаа болж байна. Тэгэж түрүү нөгөө хамгийн ихэнд хэлсэн. Энэ бол ингээд ганцхан шалтгаанаас хизээж байдгүй бүтэн комплекс юм аа. Айгүй олон шалтгаануудтай байдаг. За өмнөөс шалтгаалаад ингээд манай салбар донд бол нөгөө мэрэгчлэлээр ингэж ондоочдөг. За судалгааных, за гэр бүлийнх, за тархи судлаачид, за эрхлээний сэтгэл судлаачид гэл ингээл бүгд ингээл салбартаа яг тухайн тэр мэрэгчлэрээ мэрэгшээд явж байгаа. Гэхдээ бид нар энэ дээр одоо чи тийм юм ярьж болохгүй, би л ийм юм ярина гэж өмчөрсөн зүйл байхгүй. Монгол улсын сэтгэл судлын шинжилгээ ухааны салбар дөнгөж сая 6 сарын одоо 5-нд нэг холбоогоо байгуулад дөнгөж үл нэгтгэхэд эхлэж байгаа үе бол байна. Энд бол би маш баяртай байгаа. За нэмээд сошиал дээр бас давхар бас нөгөө хувь хүн маань зөвлөгөөнд ирж байгаа хувь хүн маань араар тавилтын талаар ямар хөө буруу ойлголтууд байна вэ гэхээр за бүр жагсаагаад хэлвэл. За тэгээ. Нэгт нь чи ийм болохоор араараа тавиулж байгаа юм хохно гэж. Нөгөө үнийн давхар дан ганцхан нэг тал нь буруутгаж байгаа гэсэн үг байна. За хоёр дахь нь наад хүн чинь нөгөө бэлгийн чинь хадлага нь өөр юм шүү. Бэлгийн чинь хадлага нь өөр болохоор л одоо өөр хүнтэй яваад байна тий. Өөрийнхөө бэлгийн чинь хандлагыг хайгаад яваад байгаа юм шүү гэх. За гуравт нь одоо залуу байгаа дэрэл ингэ штэ. Хөгшрөөд би чамтай байна. Тэ? Залуу насн дээр л одоо баг ингээл олон хүүхэнтэй би ингээд нэг хороо гаргачаа. Тэгээд одоо үлдсэн 30 жилээ чам зарцуул яг гэж байгаа юм шиг одоо ингэж ярьдаг хүмүүс байна. За нөгөө талд нь чи өмнө нь уучлаад болоод байсан те одоо яачаад байгаа юм бэ? Чи хизээ юм болцсон гэж нэгээ боротгодог. Давхар чи намайг ийм сонголт хийх хүртэлх хэмжээнд хүргэлээ гэдэг нэг юм оо 3 дахь итгээд биш нөгөө үйлцэн итгээд маань өөрийгөө өөрнө буруутгаж одоо ингэдэг. За энэ бол асар том сэтгэл зүйн хүчирхийлэлт байгаа гэр бүл гэж дүгнэнэ. Өөрөө тэр харилцааг дуусгачаад танд дараагийн харилцаанд орох боломж байгаа юу? Байгаа шүү дээ. Тэ? Гэтэл заавал нэг хүнийг шархлуулан барин 3 дахь итгээтэй ингээд нэг юм гурвалсан амьдрал тэг хин нэгнээс нэг юм нууцаар гэд явуулдах байх нь одоо юун таашаалтай гэж тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол одоо тэр хүний л харилцаагаа эхлээд дуусгах боломжоо ашиглаагүй л ингээл баригдахгүй байвал болоо гэж хийсэн сонголт байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр дахиад өшөө хэлвэл зөндөөч олон буруу одоо шалтгаанууд байх бол надад бол яг одоо санаанд орж ирж байгаа нь бууж орж ирж байгаа нь эднэр байна. Нэг юм одоо буруу тишээгээ яваад байгаа юм уу? Эсвэл тим юмыг илүү олж уншаад мэдрээд байна уу? Гэр бүлээс гадуур харилцаа, араар тавилт гэдгийг яагаад чи явандаа нэг байх ёстой юм шиг мэдрүүлэх гээд байна уу? Энэ сэтгэл зүй ямар хандлага яваад байгаа вэ? Энэ нийгмээр л одоо айгүй за одоо энэ дээр ингэж хэлэх нь бас зөв буруу юм санагдахгүй л байна л та. Гэхдээ энэ дээр бол би хувьдаа ингэж боддتي. Ууг нь бол арх уухгүй, тамхи татахгүй, мөрөдөө тоглоонд орохгүй, хүн зодож нүдэхгүй, хараал хэлэхгүй байна гэдэг чинь энгийн хүн байхгүй юу? Зүгээр энгийн ирүүл хүн. Гингүүд манай бүсгүйчүүд залуучууд яагаад вэ гэхээр ядаж л намайг тэгхгүй юм да гэдэг нэг юм дэрэгдэх хүнээ өмөрсөн, өөхшүүлсэн тий чимэнэс дайрах уухгүй юм чи яад ингээл ингээд байгаа одоо үзэгдэл бол ингээл чи ямар сонголт хийх юм чиний хувьд нээлттэй ч гэдэг юм уу те нэг юм ажиглагдаад байна. Тэгээ таныг угаасаа л зодох ёсгүй, таныг угаасаа л харах ёсгүй, таныг угаасаа л доромжлох ёсгүй. Гэр бүл нэг хайрладаг, хүндэлдэг, итгэдэг, дэмждэг, тэ харддаг биш ингээд нэг юм үйл хөдлөл цаашдаа ирээдүйн зорилгыг дэмждэг, тэ хорж хянаад ингээд хязгаарлаад байхаас илүүтэй гэд юу хиймээр байгаа хүсэл мөрөөдлийг нэг юм сонсцдог. Тэгэл нэг юм чистэ яагаад ирсэн хаагур яваад ирсэн гэж утас сурамсын шалгаал тэр хүний нэг юм тухгүй гимтэй байдалд оруулахгүй гэр
чамдаа ингээд хэлсэн хүнд чи итгэж ийна гэд нэг юм тайван тэр хүний өдөөс нэг юм дулаахан энерги ялгаруулж байгаа. Энийг чинь л аягүй гоё яд жаргалтай гэр бүл гээд байгаа маа. Эрүүл энгийн гэр бүл гээд байгаа маа тий. Нэг юм нөгөө хоёр идэхгүй хоос онохгүй гэдэг шиг зүгээр эн чинь бол бүр юм энгийн наазахын стандарт байхгүй. Гэтэл нөгөө энэ дээр ингээд мэдээч тамхи татдаг арх удаг одоо шоу цэнгээ хөөцөлтөө явдаг маш олон хүмүүстэй суудсан бүсгүйчүүд маань өмөрөхтөө ядчил намайг зоддгоо юм да тий. Ядчил надаас өөр хүн бол ёстой харддаг шүү манай хүн харин ч нэг шударгач гэдэг юм уу тий. Ингэж хэлээл ийм яриа одоо нийгэмд тархаагаад байгаа юм болоо да. Тэрнээс иш бол ийм хүн ч юм бол уг нь зүгээр л энгийн хүн байхгүй юу? Түрүүн таны энэ араар тавих гэр бүлийн гадуур харилцаа үүсгэх шалтгаанууд дотор харилцаа хүрсэн, хөндөрсөн гэдэг энэ орж ирсэн. Энэ тэгээд юусоо их ойрхон бууж ин магадгүй те энэ шалтгаануудыг нэлээд дээгүүрч явж явах шалтгаан байж магадгүй бах. Тэр хөрсөн, хөндөрсөн гэдгийг та энгийн гэр бүлийн харилцаанд энгийн жишээгээр тайлбарлаж хэлэх үү? Хөрсөн, хөндөрсөн харилцаа. Магадгүй гэр бүлийн одоо энэ үйлчлэлтэй хамаатай юу? Холбоотой юу? Гүү наа чи ерөөсөө юу штэ. Та насаараа нэг газар зөөгч хийх үү? 50 жил. Зөөгчөл хийнэ гэж юу? Та ахлах зөөгчж болохгүй. Та шалж угаахгүй зөөгч гэж орсон зөөгчөл хийнэ. Ингэж насаараа амьдрах уу? Мэдхгүй байна. Үгүй штэ. Хүн чинь юм ахиж дэвшиг илүүд үздэг үстэй. Цаг хугацаа өнгөрөөд бид нар жил болгон төрсөн өдрөө тэмдэглэхдээ нэгэн тоогоор нэмсэн бидэг гэсэн. Өчигдрийн таагаас өнөөдрийн та өөрийгөө хөгжсөн байх хэрэгтэй гэж боддог. Яг зөв. Тэгэхээр харилцаач гэсэн юм байхгүй. Харилцаагаа шинжлэх гэж, хөгжих гэж нөгөө одоо айгу буруу жишээлтэй та байнга лавшаага идэхгүй үстэй гээд тийм анх идэхэд лавшаач амттай байсан юм аа. Хөлсөй чин гаргаж ирсэн юм аа тий. Хотод чинь дүүргэж ирсэн юм аа. За тэгвэл над лавшаага одоо цөөн болгоотгол доо гэдэг гэсэн. Осоо дараа илүү олон жил амьдрах тусмаа анх эхлэхдээ vision board-тай хамт хийдэгтэй зорилго нэг байна уугүй юу те мөрөөдөл одоо хамтдаа цаашдаа ирээдүй хоёлаа нэгээр төсвөл чадчихэв үгүй юу нэг нь Монголд амьдрах гадаад нөгөөх нь Америкт амьдрах гадаа үл хэцүү өстэй тэгээд хоёр нийлэхгүй л гэсэн үг шүү дээ. Тэг хүчээр нийлүүлсэн хүмүүс ч хоорондоо хэрэлдээ сална шүү дээ те. За нийлчлээ. За тэгвэл дараа нь 10 дахь жилийнхаа зүйл дээр бид нар юу их юм бэ? Монголчууд яагаад алтан мөнгө хурим гэж хийдэг байсан юм бэ? Үгүй энэ чинь харилцаагаа улам илүү үн цэнтэй болж ийн бусдадтай баттгаж ийн үлгэр дуурайлал болж ийн нүүр хүүхдүүдтэй хайр дурлал гэр бүл гэдэг чинь ийм байдаг юм а гэдгийг харуулж байна. Манай 10 жилийн боловсролд гэр бүл байх юмыг бид нэр заадаггүй шүү дээ. Бид нэрт хинч заагаагүй байхгүй. Бид нэр хинээс хардаг вэ гэхээр аав ээжээсээ эсвэл өвөө эмээгээсээ эсвэл одоо нөгөө хамаатны ах ээж балдан ах дорж эмээгээс харж байгаа байхгүй тий. Эсвэл бүр юм кинон дээрээс ч гэдэм аяг өрөвдөлтэй ах ээжээсээ ч гэдэм. Тэгээ энэ харилцааныхын туршид тэр эрүүл гэр бүлийн гоё тий энгийн гэр бүл чинь ийм байдаг юм а минийхөө гэд хэлээд өгчөөг бол бид нэр гэр бүлийн тухай ямар ч төсөөлөлгүй ямар ч туршлагагүй харанхуй шууд тийш орж байгаа гэсэн. Тэгэхээр харилцааг ямагтал урт удаан хугацааг хамтдаа өнгөрүүлэх тусмаа л нэг илүү сайн мэдлэлцэж, нэг илүү сайн ойлголцож, дэмжиж, итгэжиж л энэ харилцаа улам их бат бөх, улам гаднаас нь хараад нэг юм хинч бүр юм зүүнний үзүүрч орхооргүй зайгүй тийм сайхан гэр бүлийг цогцлоо. Тэгэхгүй тэгээд 7 жил чамтай нэг орон дунтлаа. Одоо бүр харахаас ураад байгаа ингээ хоёр тийш харж болохгүй л байхгүй. Яаж дахиад дурлах юм бэ? Яаж дахиад ингээд догтлох юм бэ? Чиний ингээд тий сул тал чинь ийм байна гэдгийг бүдүүлгээр шивтэгчнэр хэлж болно штэ. Хамт жимд явъя. Өглөө хамт гүйжийя. Яаж ч ядарсан гэсэн хоёлаа оройн 10 минутыг нэг аяг цай уугаад хоёлаа ярьжийя. Тэгэл ингэж нэг юм оролдлогуудыг хийж ийж хоёулаа хамтдаа хичээж ийж ингэн тэгэхгүй тэгэл хүн чамайг аваад суудсан тэг нэг юм нөхөр нь ихнэрээ аваад суудсан гэдэг шиг энэ надад өстө нэрээ ааламжлахгүй бол би энийг хүндлэн гэж байхгүй шүү. Эсвэл энэ надад нэг аяг хол хийж өгөөг байхад яхаараа би энд юу нэг 5 цаас хялаалгадаг ингээл нэг ямарваа нэг анхан шатны хэрэгцээгээр нь хааж боогоол их хэлүүл тэгээл нөө ярахаас ч дургуурдаг харахаас ч зэвүүн хүрдэг нөгөө юм хөрсөн харилцаа болж байна. Гэр бүлийн гадуур харилцаа үүсгэн гэсэн хүмүүсийг ер нь бол нэрэж тийм байх та зөвхөн бие махбодын жаргалын төлөө нэг юм үйлдэл хийдэг хүмүүс яг байдаг л бах. Гэхдээ харьцангуй шалтгаанууд нь цөөхөн болвол гэж бодож байна. Бүр ингээд ийм зуршилтай бол чадахгүй л бол давтан үйлдэл байвал энэ бүр зүгээр гэр бүлийн гадуур харилцаа биш бүр дон гэж юм руу яваад орчих уу?
Тэгэл тэр дон гэхээс илүү нэг уучлаад байгаа хүн л их сонирн байна да. Хамт байгаад байгаа тий. Тэр хүнд ямар ч өөрийгөө хүндлэх, хайрлах гэсэн зүйл алга, хэл хязгаар алга, ямарваа нэгэн өөрийнхөө хэрэгцээгээ тэндээс авах гад, нэг л хэрэгцээг авах гад бүх боломжуудаа хаагаад нэг юм ягаан нүдний шилтэл амьдраад байна гэсэн үг тий. Тэр хүн донтоод байгаа биш, нөгөө хүн нь юм болоо да гэж харна. Бас тийм байна. Өнөөдрийн ярилцж байгаа сэдв бол араар тавих, хуурах, гэр бүлээс гадуур харилцааны талаар ярилцж байгаа юм. Мэдээж хүн болгон адилгүй, айл болгоны амьдрал харилцаа өөр учраас яг энэ бол ийм шүү, ингүүл ийгдгий шүү гэж хэлэх арга байхгүй л ах шиг байна. Тэгээд хамгийн гол нь эхнэрүүд эсвэл нөхрүүд араар тавилт үүслээ, гэр бүлийн гадуур харилцаа үүслээ. Энэ бол түрүүнтэй хэлэхтэй салалтаар шийдэхгүй байж болно, уучлж болно гэж хэлсэн. Ямар тохиолдолд зөвхөн энэ алдаанаас болоод цэг тавьж болох вэ? Ингээ зөвлөгөө өгдөг юм мэргэжлийн хүмүүс. Маш эрсдэлтэй орчинд байгаа бол шууд л цэг тавь гэж хэл. Зодуулдаг. Тэ. Одоо нэг кинон дээр гардаг шүү дээ, Артемаша гэдэг шиг. Тэрэн шиг тэгж яг үнэхээр бодтойгоор алгадуулдаг, зодуулдаг, чирүүлдэг. Өөрийнхөө бүх эрх чөлөөг хаалгадаг, боомлуулдаг. Хүн өөрийнхөө давуу талыг л харах ёстой, өөрийнхөө эрх чөлөөтэй байдлыг л номер 1 тавих ёстой гэж хэлнэ. Тэгэхээр яг боддоор одоо бүр юм үнэхээр хүчтэй тухайн хүндээ сэтгэл зүйн болоод бие махбодын хүчирхийлэл үзүүлж байгаа бол та тэр харилцаанаас яралтай гарах хэрэгтэй. Энэ тань маш хортой харилцаа шүү гэж хэлнэ. За араар тавих тухай гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байгаа яг энэ сэдвээр ярихад энэ агуулгыг л өнөөдрийн ярилцлага дундуур багтаах ёстой шүү гэсэн юм юу байна? Үнийг хэлээд өнөөдрийн хоёлаа ярилцлага дуусгая. За төгсгөлд нь би энийг л хэлье гэж бодон ирсэн юм аа. За гэр бүлээ зохиогоод аль хэзээ амьдралд хөл тавиад үр хүүхдүүдийнхээ зулааг үнэрлээд явж байгаа осод байвал гэр бүлээ өөртөө тийм гэр бүлдээ дүрм зохиогоосоо гэж үздэг. Хамгийн эхлээд гэр бүл ерөөсөө номер 1. Гэр бүл номер 1. Таны төрсөн биш, таны зохиосон гэр бүл номер 1 гэж өөртөө хэлээрэй. Ажлын хамт олон биш, аав ээж чинь биш, ах トゥ чинь биш, өөр хин биш гэр бүл. Хоёрт эхнэр эсвэл нөхрөө л нэгтэй. Хүүхдүүд чинь ч биш. Яг ясаарэл хүүхдүүд чинь ч гэсэн хатан бэр болоод ингээд хөргөн болоод яваад өгнөө. Нэг цайгаа хуваагаад нэг тоогооны хоёр талд суух хүн чинь та хоёр өөрсдөө юм аа нэгэндээ хайртай бай. Нэг номер 1-т тавь бүр өөр хин ч биш. Ажлын чи хүүхэн өвдсөн байна уу? Ажлын чин газрын залуу лагер дээр ганцаараа хаягдсан байна уу? Хамаагүй. Та нөхрөө эхнэрээ нэг тавь тэр хүнээс бүх зүйлсийг асуу, ярилц. 3 дугаарт хоорондоо ярилцахдаа зөвхөн өөрийгөө ойлгуулах гэж битгий ярилцаа. Идэвхтэй сонсохоос харилцаа эхэлнэ. Та тэр хүнийг ойлгож сонс. Буцаагаад өөрийгөө зөвөр илэрхийл, доромжлохгүйгээр нөгөө хүнээ буруутгахгүйгээр, шүүхгүйгээр, шүүмжлэхгүйгээр. Тэгээ энэ гурвыг ингээл баримтлаад явчвал ууг нь араар тавих, нэгээ зодох, эсвэл нэг юм маш урт хугацаанд аль альныгаа зовоон тамлан амьдрах тийм боломжгүйгээр сайхан амьдрах боломжтой болж байгаа байхгүй. Эдэндээ мөрдөж чадахгүй бол та хоёр нэгэндээ тохирохгүй байх тийм. Энэ яг хайр муу юм болоо да гэд. Тэгээ нэгэнд та тэгээд хохирчвал өмнөх харилцаанаасаа та одоо хуурсан нь ч бай, хурдтагдсан нь ч бай, аль нь шарахтай салж байгаа гэж хэлээд байгаа шүү дээ. Та тэгээ шархалцсан л бол дараагийн одоо нөгөө 30-аас дээш наснда өмнө нь хизээж анх тэр хүнийг харж догдолж хайрлж исэн тэр гоё сэтгэл хөдлөл, тэр гоё дурсамж, тэр гоё юм догтлол төрөхгүй дээ. Ер нь логикоор сэтгэдэг болчдөг. Дахиараа энэ хүн чинь ирээдүйд одоо амьдралын баталгаа байна уу? Хандлага хүмүүжил нь ямар хөө юм байна? Удам судрын алийг нэг харъя даа гэл. Бүх юм ингээл нөгөө наривчлан ингээд нэг юм ажлын анкет харж байгаа юм шиг те болчих гээд. Тэгэхээр яг л тэр гоё ингээд анх хайрлаж дурлаад догтлоод анхны сэтгэлээрээ тэр хүндээ тийм гоё зөөлөн хүүхэд шиг чанараа харуулсан юм бол тэг дуусгах гэж яарснаас ингээд аваад үлдэх гэж хичээсэн л дээр. Тэгэд салж сурах соёл моёл одоо ирүүлээр салах малах ч гэдэг юм уу те эсвэл ингээд нэгээ хохироохгүй салмал гэдэг. Голд нь хүүхдтэй хүмүүс бол ингэж болохгүй байхгүй. Хүүхдгүү та дан биеэрээ байгаа бол зөв. Тэ та дараагийн сонголтоо нээлттэй. Хүүхэд чинь нэг хүүхэд тэнцээ ээжгүй аавгүй хэцүү үсгээд байгаа. Гэхдээ ууг нь бол
жаргалтай аав ээж хэрэгтэй л дээ хүүхдэд. Ийм ууртаа бухимдалтай чам шиг эмийг эцэгтэй эсвэл ихтэй байлгахын тулд би насаараа твчсэн гэдэг амар аав ээж хэрэггүй л дээ. Гэтэ тэгтлээ хэдүүлээ тийм юмдаа хүрэхгүйгээр уг нь эрүүлэр шийдэх боломж байгаа хгүй юу. Жаахан л ухамсарлжвал, жаахан л юм хом сонсчвал, жаахан л юм уншчвал зүгээр л нэг мэрэгчлэлтэн дээр очиод нэг ганцхан цаг ярьчулж идэм үү те эсвэл одоо мэдгүй. Зөндөө олон сонголтууд байгаа шүү л гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр сонсогчтой үзэгчтэй өнөөдрийн сэдв араар тавих, хуурах, гэр бүлээс гадуур харилцааны талаар аль болох хүүс ялгахгүйгээр эмэгтэй эрэгтэй хин нэг буруутгахгүйгээр яагаад тэгдгийм бол энэ дотор юу болоод идгийм бол хэрвээ ийм нөхцөл байдалд хүрсэн бол дараа нь ямар мэдрэмж төрдийн дахиад тийм үйлдэл болох юм уугүй юу гэд нөгөө сошиалоос биенээсээ мэдгүй хүмүүс нэгнээсээ асуугаад байдаг энэ асуултуудыг аль болох асуухыг ярилцахыг хичээлээ. Өнөөдрийн зочин бол сэтгэл зүйч докторант Намун байлаа. Намунда баярлалаа. Ирсэнд баярлалаа. За баярлалаа. Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Сонсогчдоо та бүхэн хөтөж подкастыг Улаанбаатар хотод FM 82.19 119 долгионоор хүлээн авч сонсорой. Хөгцөнгөр радио, YouTube, Хөгцөнгөр радио пэйж хуудсыг бас дагах боломжтой. Хөтлөгч Аймаа хамт байла. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Баярлалаа.